Хөгсрөө холбосон ижил. Босоо автгаад хэлбэлзэл хөгсрөө. Өрөөсөө ойлгохгүй байх юм. Аа, өдөр шөнөгүй хичээлээ хийсээрээ л даргалаа унаад ухаан алдаж өгөх нэ. Ерөөсөө явж ээлкээс явна. Нүээ, ээлкээс дууссан байж тээ. Аа! Ээлкээс байхад элэлтийн ерөнхий шалгалтын амжилт өгөх ямар аврах юм бэ? Юу хийж байгаа юм чанди? Биеэрээ тарсан мэдлэгээ толгой руугаа юулж гин. Тэгж яах юм? Яашаа амжилттай өгье. Харин чи юу хийж байгаа юм? Ээлкээс явсан. Охо. Өө тэгэл та. Аюу, лааж штэ. Лааж байгаас тээ. Зүгээр шууд яаштай амар бэлтмээр санагдаж штэ. Тэгвэл бэлдээл та. Менделеевийн үеийн хэдэн элементтэй вэ? 118. Зүг. Чингис хаан хэдэн онд төрсөн бэ? 1162 он. Зүг. Элкасаа уусан чи бүр дарлаа сэргээл ирж штэ. Энэ Элкасэ чинь Монгол үнэний цэвэр зүг хөрөнгөлж бүрдүүлсэн 12 тэрбум сүү хүчлийн амьд ашигтай бактери таахгүй. Энэ ашигтай бактериуд нь биений бие дагаа хор хөнөөлтөй бичил бидний эсрэг үйлчлэх замаар ядарсан дархлааг маань сэргийж юм билээ. Эрүүл дархлаатай сэргэлэн цаваа бай гэвэл өдөр бүр уух хэрэгтэй байдаг. Өглөө болон хоолны өмнө уувал бүр илүү сайн үйлчлэнэ. Төсөөс хаалгатай сүүн тоног зөндөө байгаа л та. Гэхдээ хамгийн гол нь Элкасэ чинь Монголдо үйлдвэрлэдэг цорын ганц амьд ашигтай бактери учраас хөрөгчөнд л хадгалдаг. Лааж аас тээ. Лааж штэ. За тэгвэл сүүлийн асуулт. За, Чи яашаа шалгалт өгч дуусна гарч ирээ юу хийх юм? мэдгүй. Хоёлаа явж кино үзэх үү? Хэрвээ чи 800 оноо авах юм бол би чамтай насаараа кино үзэж бэлэн байна. Насаараа тэгээд кино үзэж сууж байдаг тэнэг хүмүүс байгаа штэ. Хоол унд ч идэхгүй. Энийг охин бай болио юу.